Ашигт малбангийн тухай хуулийн энэ татварын амнаатын татвар дээр давхар татвар олгогдсон ба нөхцөл байдал үүссэн учраас татвар давхар татвар олгогдохгүй байх тэр хувилыг бол бид нар бол сонгож зөв гэж хэмжиж үзсэн байгаа. Тэгээд ажлын хэсэг байгуулагдах юм бол нарантай акшныг ажлын хэсэгт оруулаад тэгээд ардчилсан намынхаа өөрийнхөө хувилыг бол оруулах нь зөвөө гэж хэмжиж үзсэн. За энэ тухай мэдээллийг нарантай акшн тавханд өнөөдөр тодорхой мэдээлэх болох. Энэ бол өнөөдөр бол анхаарал татж байгаа яхахгүй онцгой сэдвийн нэг мөн учраас. А дараагийн асуудал нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудал байгаа. Өнгөрсөн 7 хоногт үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлтөөр зөвшөлтийн ажлын хэсэг ажиллаагүй гэдгийг та бүхэн мэдээлсэн. Энэ 7 хоногт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаар ардчилсан намын тавьсан зарчмын 3 байр сууриад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн зөвшөлтийн ажлын хэсэг хуралдаж нэг тийшин шийдвэрээ гарах баха гэж найдаж байна. Ардчилсан нам бол энэ хуралдаанд оролцоход бэлэн байгаа. Зарчмын 3 байр суурь хэрэгтэй байгаа. Ардын намын бүлэг энэ 7 хоногт нэгдэшин асуудлаа болгоод үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтөөр оролцох зөвшөлтийн ажлын хэсгийг энэ 7 хоногт хуралдуулж нэгдэшин болох ёстой гэж бидэмж харж байгаа. Хэрвээ ардчилсан намын сандуудыг хүлээж авах юм бол бид цаашдаа 3 дугаар хэлцэх болно. Ардчилсан намын сандыг хүлээж авах боломж нөхцөл үүсэхгүй бол үндсэн хуулийн суурь зарчмын гол сандууд ороогүй учраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд цаашдаа ардчилсан нам оролцохгүй гэдэг бол дахин илэрхийлсэн гэдгийг та бүхэн сайн мэдж байгаа хаа. За анхаарал тавьсан баярлалаа. Дараа нь явж шинэ мэдээлэлч. За хоёр зүйл дээр санаа хэлье. За нэгдүгээр хилцээ асуудалтай холбогдуулаад энэ мэдээллийн аюулгүй байдлын асуудал бол Монгол улсад нэн чухал болсон байна гэдгийг харагдаж байгаа. Үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын гэдэг том бичиг баримттай. Энэ дотор үндэсний хэмжээний мэдээллийнхээ аюулгүй байдлыг хангах талаар 4 том бүлэг заалттай. За өнөөдрийн энэ 800 одоо хятад иргэн орж ирээд энэ олон одоо компьютер гар утасны өрн одоо операторуудын энэ нэгжүүдийг ашиглаад энэ санхүүгийн Louvre-ийн шинжтэй ийм үйл ажиллагаа хийсэн гэж сайн уу шалгаж байгаа байгууллагууд ярьж байна. Гэтэл яг тэр үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын бичиг баримтын дотор тусгагдсан байгаа эдгээр хүмүүсээс одоо Монголын төрийн ямар нэгэн баримт бичиг рүү төрийн байгууллагын аж ахуй нэгжүүд хувь хүний хуулийн этгээдийн мэдээллийг авах гэсэн цуглуулах гэсэн оролцсон тийм зүйл байна уу гэж тэрийг хянаж шалгаж чадж яах вэ гэхэд дөрөвтэй одоо юм алга байна. Тийм учраас бид нэр өнөөдөр үндэсний аюулгүй байдлынхаа асуудлыг авч үзээгүйл энэ дэлхий глобалчлагдсан бүх санхүүгийн болон хүний мэдээллийн хаанаас ч ингэж ороод авчих боломжтой ийм хяналт султай орчин байна гэдгээ харуулсан ийм үйлдэлийг бий болгож чадсууж байгаа та цаашдаа яах вэ гэдэг асуудлаа одоо ч гэсэн ажил хэрэгжих хүмүүс бодож орж ирээгүй байгаа нь харамсалтай. Энэ талаар хууль байхгүй байна. Мэдээллийн аюулгүй байдлыг хариуцдаг үндэсний зөвлөлийн нэгж байгуулга одоо л дүнж байгуулагдаж байгаа юм байна. Ямар төвшөнд одоо манай иргэдийн нийт мэдээлэл хаана ямар төвшөнд хэнд ашиглагдчихэж болзошгүй гэдэг тийм судалгаа мэдээлэл бол хамс байдаг юм байна. Тийм болохоор энэ ажил хэрэгжиж байгаа хүмүүс дор бүрдээ энэ чиглэлээр одоо ажлаа их цавалжээ гэдэг нь бол харагдсан байна. Харагдаж байна. Эхний санал бол юм байна. Тийм учраас тухайн нэг хэсэг одоо 500 700 хятад иргэдийн араас явах биш. Энэ чиглэлээр дахиад 700 одоо ямар нэгэн террорист үйл ажиллагаа юм уу эсвэл худалдааны эдийн засгийн чухал чухал мэдээллийг олж авах гэсэн хүмүүс ороод ирсэн байхад манай хил гайл виз мэдээлэл өгч байгаа газар энэ бүх засгийн газрын харьяа байгууллагууд бол мэдхгүй сууж ах ийм л орчин бид нар байна гэдэг дээрээ дүгнэлт хэрэгтэй байна гэдгийг сануулсан. За хоёрдогт энэ өнгөрсөн 7 хоногт бас үндсэн хуулийн цэцээс гарсан засгийн дүгнэлтэд холбогдуулаад яг өнөөдөр Монгол улсын 2020 оны төсвийг батлах гэж энэ үед бол яралтай авч хэрэгжүүлэх гэж чухал одоо гарах хэмжээ бидний өмнө тулгарч байна. Яг тэгвэл манай улсын төсвийн одоо нэгэн одоо хувийг тоон дүнгээр илэрхийлэх юм бол 1:80 200 тэрбумаас 300 тэрбумын хооронд энэ орлогын их үүсвэрийг бол арьяльтай буюу ашигт малтмлын нөөц ашигласны татвараас бүрдүүлдэг. Гэтэл өнөөдөр бодоо үндсэн хуульд маань энэ оны 3 сард батлагдсан ашигт малтмлын
жуулчны ангиллын 566, бизнесийн ангиллын 48 гэрээ 600 гарна. Хөх хотоос авсан. Тэгээ а Бээжин хотод суугаа элчин сайдын яамнаас жуулчны ангиллаар 41, зөвхөн жуулчны ангиллаар 41. Гонконгийн консулын газраас бизнесийн ангиллаар 4 визэг тусгаас авсан байна гэж. Тэгэхээр ерөөсөө хөх хотоос үндсэнд нь бүгдийг авсан. Тэгэд засгийн газрын нэг тогтоол өгд юм байна. 17 он батлсан эдгээр өөрсөн тогтоол. Тэр нэг ноцтой юм байгаа юм байна. Сая мэдээлдрээс бид нар ойлголоо. Энийг л өөрчлөхгүй л үүтэй. Одоо зуучдын зуучдаараа бүлэг гэж шээ. Бүлэг зуучдын визийг эндээс Монголоос урилгагүйгээр шууд өгдөг юм жүрм хийсэн. Урилгууд одоо Монголоос хэмээ тодорхой компани урих ёстой шүү дээ. Тэгэхээр тийм ээ. Тийм байхгүйгээр ерөөсөө бүлэг зуулчд одоо хятадаас орж ирэх юм бол тэрэнд нь ингээд төрснөр нь ингээд виз олгодог. Засгийн газрын тогтоол гаргацсан юм байна. Тэгсэн чинь нэг хоёр компани оруулах гэсэн хүсэлтийг гүтэл нийтээр нэг олгоцсон ийм зүйл хариуцлагагүй зүйл гарсан байна гэдэг. Одоо энэ цааш яриад явах юм шиг. Энэ өөрсдөө учир болох нь бол бид ямар ч хэлсэн энэ дээр одоо ярьсан шаардлага бол яг энэ нюанстай юм дээр. За. Энэ тоон одоо юу гэдэг өнгөрсөн сартаа нэг жил одоо юу гэдэг 2 сарын хугацаач гэдэг юм уу 4 сарын хугацаа. Ерөөсөө 10 сард л ханц удаа олгоцсон байна. 10 сард. Бөөнөр нь олгоцсон юм ба шүү. Эгүй 10 сар гэж хэлдэг. Энэ дэр Баатарч өөрөө хэлэхдээ 10 сард Хөх хотын консул 10 сард гэхэд 7600 гэдэг үнэмлэг олгоод нааш оруулсан байна гэж. Тэгэхээр бол нэг удаагүй үйлдэл болж таардаг юм.